Ярбин энэс төрөсч болох юм байлээ. Бид нэр Богой энэс. Татаа. Кузины боёо. Юу нэг хуураас хаа. Үсэн сатай. Айгүй цэвэрх болстой. Оо. Баа. Энэ картон шуулаад. За ингээд фитнес руу нарч байна. Энэ нэг дэх фитнес нь байгаа. А ийш болго хоёр дэх фитнес нь. За фитнес нь өнөхөдөө хоёр хоогдсон юм байлээ. За би картон өрчихсэн байна. За энэ болохоор гүлтийн зам, дугуй цан тэгээ хэмтэн яг юм гүлтийн зам уу те. Цагийн өөр нь 10-ын хооронд юм байна. За энэ болохоор бас нэг өөр фитнес юм байна. Тамаа. Яг нэг гүлтийн зам цан. Тамаа. Богой. Энэ спиннинг энэ дугаартай юм билэ. Бид дэжүү цэнхэн ингээд идэлхэтээ. Шамартай ингээд энэ гүлтийн зам. За эндээс гараад одоо нөгөө хоёр дахь хэсэг рүү нарыг. Энэ бол хоёр дахь фитнес юм байна. Энэ фит ингээд гэнтийл мэтэл. Энэ чинь ингээд гэнтийлүүд байна. За гадаа нь харагдах орчин юм ихээр гоё. Ийм боёо. Энд бид нар ингээд 7, 8 хоног фит бол их гоё релакс хийж болно. Өөртөө ингээд фитнес ингээд хүмүүс ингээд байнгын ингээд фитнес хийгээд бэждэг. За энэ хоёр төрөний юм байна. За цаашаа явъя. Миний чарч байгаа. Энэ доороо болохоор тийш болоо гараж байгаа. Гараж руу болохоор машина тавьж болно. Мотоцикл төрлсөн мөн мотоцикл тавьж болно. Мопед энэ төр. За энэ болохоор сауна ага. Сауна. Энэ байр нэг орсууд эвих, хятад бас эвих юм билээ. Түрээдүүд бас эвих. Энэ болохоор хуурас сауна. Ингээд нэгүүр ингээд асаачтай. Харин энэ дэлхгүй юм шиг үнэ. Өнөөдөр жоохон сүхэлтэй юм шиг байна. За энэ шүршүүр нь шүр энэ болохоор 09 байгаа. За хүмүүс усан дорж байгаа болохоор бас удаан харагдлаа. За энэ хэсэг болохоор жакузи байгаа. Хүмүүс тойроо суучдаг. Тэгээ жакузигаа асаах юм бол энэ чинь ингээд тавчлуур байгаа. Ингээд орчихно. Хүмүүс ингээд жакузины ажиллаж хэлж байгаа. Одоо ингээд баг багаар имжсэн нь одоо гисэн. Тэгээд жакузины юм боёо. За хүмүүс ингээд жакузиндээ ороод тэгээд цаагуур сэлээд энэ ингээд басын ингээд ерөөс ингээд тойроос ичдэг юм билээ. Гүр ингээд тойроо ингээд цаагуур ингээд яваад иж болно. Бар нийт урт нь бараг 400 м аа. Мэдээ урт. Гоё юм шин сантай. Аюу цэвэрх бастай. Холирми аюу багтай мэт. Тэгвэл их холирмитай уснууд чинь бохор уснууд нь шашил өгд юм билээ арьс нь. Хүүхдүүдийн арьс нь шашил өгөх гэдэг юм. Эднийх бол ингээд холирми багтай болохоор холирми эдрэ илүү сайн шүүсэн ус гэдэг юм. Цэвшүүлэх сайтай юм шиг. Шин байр болохоор арьс өгөх юм байна. Тэг энэ дэгэ шин ер нь бол аюу шин нэг нэг жилийн өмнө баригдсан юм шиг үлээ. Айгүй шинэ юм кондо байгаа. Тэгвэл бодлох хүн бас байд юм лээ. Бодлттой юм байл юм байраа. Тэгээ хүмүүс түрээслээд ингээд за энд болохоор ингээд амарч суудаг ингээд хүмүүс хоорондоо юм яриад ингээд суудаг гэсэн. Тэнд бас эргэтэй эмгтэй саун шүршүүр гээд хоёр хэсэг хуваацсан. За тэгээ ингээд арслан марслан ингээд усаа өглөөрдтэй боё. За бидний ерөнхийдөө үнийн танилцуулсан. Ерөнхийдөө түрээслэхэд бол нэг 7 хоног түрээслэхэд бол хоногийн 34 доллар юм байна лээ. Айгүй хэмтэн. Ерөнхийдөө бол ингээ зохион байгуулалт энэ ингээ харуул бараг 5 удаа ч хурц шиг зохион байгуулалт те.
гэсэн мэт өрөөнд нь аюугаа цэвэрхэн аюугаа шинэ юм уу те интернет нь бол аюугаа хурдан 200 мегагийн хурдтай интернеттэй мэлээ секунд нь тэгээд 34 доллар тэгээд 7 хоног явах юм бол бас нэг 10% хямдруулт юм байх шүү 7 хоног дээш төрөөсөө Airbnb-с төрөөсч болох юм байлээ бид нэр Airbnb-с ингээд төрөөссөн за ингээд хүмүүс хилээд өдрийн цагаар бол аюу хүнтэй орой олж байгаа болохоор ингээд айгүй хүн бахтай. За. Энэ шиг мэдээ та хоёр юм гой болсоор байгаа. Босон босоо хүүхдүүд ингээд бол. Мотнууд нь бүгдээр ингээд залуу мотнууд. Залт мотнууд. Энэтэй энэ бас ингээд сууд юм ингээд хэсэг. Юу дөө нийт 3 юм сууд, 4 сууд гэсэн юм. Тэгэхээр энэ нь болсоор бишээ ингээд шатаа гараад тэгээд эндээс ингээд хараа босдог. Энд хараад байна. Мачаах. За. Ингээд дэшээ яваад ингээд за ингээд госуур. Ингээд госуур та. За ингээд госуур нь. Тоод ингээд госуур гэж бишээ госуур. Абын уус хэлжтэй яагаад усны хөдөлгөөн үүсэх болохоор манай хүмүүс уустай байдаг хэвчэн байна. Аа, бага. За, би ерөөхдөө голсон их ивгүй юм билээ. За, ингээд мод зоод ингээд сэрэг сэрэг хүмүүс ингээд хүйл юм байгаа. Үнхээтэй харуулсан аа, үнхээ баяа. Одоо ингээд орой олж байгаа болохоор 5 өнгөрч байна, 6 олж байна. Үнхээтэй хүмүүс арай бага. Энэгээр орой олохоор гэрл мэл тасчих юм билээ. Орой нэвчлэг гэж харуулна. Нивитэн дээр оруулъя. Тэгээ өнөөдрийн блог дээр юм хэлдэг ингээд манайхын Visit Grand Park 2 гээд блогоор ингээд танилцууллаа өнөөдөр ингээд яг ингээд Visit Grand Park 2 дээр ингээд бид нар ингээд 8 хоносон хоондоо танилцуулж байгаа юм уу гэдэг блог дээр. Тэгээ ерөнхийдөө бол манай блогийг сонирч байгаа хүмүүс Тайландд аялахад ямар хөө тээ үнэтэй байна. Унам унаа хоол унд нь ямар байна? Байр нь Орос туристлэг ямар байна? Энэс бүр хямдхан байруулсан Тайланд зөндөө байгаа. Энэ сараар турист бүр хямдраад манай Монгол мөнгөөр сард саяас ихэлт юм лээ. Энэ сар туристлэг саяас тэгээд ингээ 2 сая хоорон. Аялгүй байрууд нь өдрийн Монгол мөнгөөр 35 доллар гэхэд Монгол мөнгөөр 140 мянган тий. Болж байгаа. Энд бас бодлож авах үнэн нэ тий. Монголынхаас бол ялгүй үнэтэй. Монголын яг Орос улс нэг юм онцлогоо өрөөтэй юм хоёр өрөө жижигхэн байрлал болохоор Монгол мөнгөөр 180 сая 190 сая гэх юм тий. Сая 1 сая 900 бат, сая 800 бат. Тэр нь болохоор Монгол мөнгөөр 190 сая 180 сая гэсэн үг. Яг тийм юм сэлтийн. Тэгэл ер нь одоо хоёр өрөөд болоод нэг үнэтэй бол юм шүү. За за. За за дараагийн бичлэг бүрт уулзцай. Баяртай. Бид нэр одоо маргааш Бангкок явлаа. Бангкок гэсэн Бангкокт 3 хоног. Тэгээд цаашаа бас өөр гоё газар үзэх зорилготой байгаа. Stay tuned, subscribe. За одоо ингээд орчруу орж үзүүлье. За им карт өгч байгаа. Key card. Тэрнээр орж гардаг. Юу security гэж юу? А ингээд mailbox. Юуны шууд ингээ харьцууд байгаа. За энэ шифтор ингээд лифт ирж байна. За ингээд лифтэнд ороод бас key card уншуулаад ингээд дэш явна. Энэ key card бол 2 үг юм билээ. Зарим манай бол байрны нэг 2 үгсэн. Тэгээд ингээд орж авахтаа заавал key card таа. Энийг орчих юм бол дэшээ доош явж чадахгүй. Шатаа дэшээ доош явна. За ингээ хамгийн дээд хэсгийг хэлээд энэ шиг ингээ хэд хаос аа яаж байна. Оо вау. Энэ шиг өөрөө өөртөө гарч үзээгүй. Тэгээд аа чинь хаалганд хэвчээ. Oh, wow.
би тэр ийшээ ерөөсөө гарч үзээгүй. Тэгээ одоо л гарч үзэж юм шлий хийх гээд. Энэ нь орой хэсэг нь байгаа. Дээвэр нь гэсэн. Дээвэр дээр ийм гоё. Бас харуулж маравчтай юм байна. Энэ шиг сууга амар насыг хартай. Тийш харуултаа. Ингээ асыг харж болно. Ийшээ далаа харагдахгүй. Ийшээ ч зүүн зүг байгаа. Баруун зүг рүү гоо далаатай. За ийшээ Батайн жонтын далаа хэрэгцээ 1 км зайтай байгаа. Манай энэ тайлнас. Алхаа явахдсан гайгүй нэг 15-20 байдаг. Бас шатл бас явдаг. Өдөр 3 удаа ирд юм лээ. Шатл бас юм өнгөө одоо далаа хэрэгцээ дэлгэн мэлрүүл хөрөж өгдөг юм. Хөх татус байдаг. Энэ хоорондоо бол юу байхгүй нэ? Замч хэсэг байхгүй нэ? Байр хоорондоо. Ингэ байсан бол тохон дээвэр дээр нь амрах юм төсөөлөж байгаа. Тэ? Ширээ сандлаа ингэ суучч болно. Суугаад жоохон хөдөө юм уу гэх юм. Орой ингэ нар жаахт аюу гоё тэнгэр нь ухаарчдаг. Ухаарчдаг. Тийә тэгэл энэ ч усан оргил үүртэй юм байна. Энэ шиг нэг алсын явж энэ барилгын шинэ барилгын барилгын хүнд ингэ Ривера тэр аюугаа ингэ орчин үеийн хэв шинж агуулсан барилгын зөвлөө юм гэхгүй. Эндөө баригдсан бид нэр 4 жилийн өмнө ковидын өмнө Батайд ирж байхдаа ийм гой гой бас барилгын цөөхөн байсан. Тэгэл ингэ за доош харуул үзүүлээ. Одоо эндээс ингэ дээврээс нь ингэ доош харуулна. Усан сан ингэж гой харагдаж байгаа. Вау, тэр ийм гоё. Өчнөөс нь ямар гоё юм бэ тэр нэрээ. Ийм гоё. Харагдаж байна. Нийтэд A, B, C, D гэ 4 блоктай юм байна. Тий. 4 блок барилгатай. Ингээд тойроод 4 блоктай. Тэг ингэж гоё харагдаж байгаа. Ий шиг нар жаргаж байна. За, ингээд бас нэг нөгөө талд нэг юм хэсэг байна. Энд ч бас хүмүүс бас их замарч байгаа шиг байна. Ваа, нар ямар гоё харагдаж байна. Тинчэн сартай, энчнээс нар бүр уулаар харагдаж байна. Шоунууд огт байна тий. Эргэн тойронд нь ингээд тойрон модтой юм билий энэ хатхна тойрог. Тэндээс нь шоунууд ингээд өглөө өглөө юм шоуд огтдаг. Гоё юм билий. Ер нь бол смилийн гоё дээ зэрэглэн гоё орон сууц байна. Доошо буугаад room tour гэж үзүүлээ. Манай өрөөнд өрөөрөө орж чадсан өрөө танилцуулъя. За гэрлөө орё. Манайх ингээд дөрвөн давхар байрлалтай байгаа. Дөрвөн давхар байрлалтай манайх нэг хөвөлтэй энэ ч захиргааны шийдвэр юм биш үү? А энэ дээр бас нэг гоё юм байна. Ингээд давхар болгонд ингээд хог хийдэг өрөөт. Ингээд хогоо хийчихнэ. Доош тийш явах шаардлага багхгүй амар. Өөр хэдэн үгээр нэг давхартаа 20 орчим 15-6 орчим өрөөтэй зөвшөөрөл бод шиг өрөөтэй усан бол Тэгэхээр ингээд манайх энэ нэг баг залтан нор бол бичлэг үүсгэлээ. Одоо инфитэ бол ингээд кик картаар ингээд онгоолгоод орно гэсэн үг. За ингээд гэрлөөгөө орно. Ингээд карт оншуулаад ингээд орноо. Тийм. Карттай. За оронгууд хамгийн эхлээд кичэн харагдана. Галтайгоо.
За айгүй цэвэрхэн алтаага. Энд ч нэг том хөргөчтэй. Энэ бол том хөргөч байна. За. Аа энэ алтаагоны хэсэг болохоор нэг билетэгтэй. За тэгээ угаалт уртай. Аяг таваг гэдэг юмтай. Аа ингээд халбаг сэрэм байна. Бүгдээ юм гоё том шаргуулгуудтай. За ингээд хайрлын тавг миксер хүртэл байгаа. Хайрлын тавгтай шүл босдох жижигүүдтэй, будаагч шагч. За ингээд жижиг савнуудтай. За бас пич байгаа. Пич байгаа, талх шаргч байна юм чи. За ингээд талх шаргч. Мөн билетикний ингээд ийм утаа шаргч байгаа. Утаа шаргчтай. Хутг, ком хутгны хэрэгсэл. За ус устгагч ингээд аяг тавгнууд ингээ бас байна. За ингээ аяг тавгнууд ингээд тэгээд модны юу махны мод төргээд бүх юм ингээд дэлгэн байдаг. За одоо энэ шарангууд харангууд юу ширээ байгаа. Нийт 4 сандалтай. Нэг сандал нь тэнд байгаа. За тэгээд энэ ч нэг юм гоё тойлтой. Энэ юм гоё тойлтой байгаа. За буудын ингээ буудантай. Энэ буудан дээр ингээ хүүхд тунтч болд юм бэл. Ерхэд өргөн буудан байгаа. Энийн ингээ авчингууд нэлээ өргөн хоёр хүүхдүүд ингээ зэрэгцээд юм уу зөрүүлээд унтч болно. За тэгээ телевиз байгаа мэдээж. Энэ том одоо энэ зочны өрөөний телевиз байгаа. Энэ зочны өрөөний телевиз нь болохоор интернет бүх юм холбогддог. Netflix, YouTube бүх юм гардым смарт ТВ байлаа. 4 катлиз. За балконд гарч үзүүлээ. За балконд нэг иймэрхүү харагдах орчин ийм байгаа. За тэгээд хамгийн гол зүйл нь болохоор угаалгын машин байгаа. Хоол аялалд байгаа удаа явж байгаа тохиолдолд ялангуяа гэр бүлээр явж байгаа нь угаалгын машин аягүй хэрэгтэй юм билээ. Хувцас ер нь 2-3 өдөр тутам угаахгүй бол мэдээж энэ халуун болсон халуун газар бол өхөөс их гардаг. Тэгэхээр нөх хувцас байнгын ер нь угааж явах зүгээр юм бил. Дээр нь бас ингээд хувцас угаасныхаа дараа ерхийдөө бас хатаагч ингээд хэрэгтэй ингээд сайн халаадаг юм байхгүй жаас хувцас аюу удаа хатдаг. Тэгээ өглөөний нар бол аюу хурц өдөр 10 цагаас нэг 12 хоорондоо аюу хурц өдөр юм билээ. Тэгэл ерхэд арай гайгүй болж байна. За ийшээ арай. Ингээд ер нь цонхоо байн хааж авахгүй халуун орч ирд юм. Тэгээ бид нэ кондишнер байнга ажиллуулж байгаа. Одоо ингээд хоёр кондишнтэй зочны өрөө бол ондлын өрөөний кондишнүүдтэй. За энэ болохоор ондлын өрөө байгаа. Их жижигхэн хөөрхөн авсаархан. Гэхдээ маш цэвэрхэн юм ондлын өрөө байгаа. Эндээ бас кондишнтэй. Мөн адилхан яг телевиздээ смарт зурагттай. Бүх юм холбогддсон юм байлээ. За орон нь болохоор юм queen size ор гэдэг үү те. Хаашааша 100-120 метртэй юм өргөнтэй. За энд болохоор шкаф байгаа. За шкаф нь болохоор ингээд оор шугуулаг амьдтай. Нэмэлт хүнжил өгсөн байгаа биднэрт бас юм байнас. За энэ үлгүүрүүд дээвэр 50 өртөө. За ийм шкаф байгаа. За энд болохоор ийм тойл байгаа. Суудаг, ширээтэй. За дотроо үс хатаагчтэй. Үс хатаагчны баг хэрэг болох юм билээ. Үсээ угаагаад ер нь 5-10 метр дотор баг гатчихдаг. Гараа явах юм бол тэгэл баг хэдэн метр дотор хатгаар юм. За ийм өрөө байна. Манай хоёр хөт телевиз үзэж байна. Явахаас өмнө бид нар одоо ингэсээгээд Бангкок явах гээд ерөөхдөө юмаа бэлтчихэд буудлаасаа гарах гээд. Буудлаас нь болохоор ерөөхдөө 12 цагаас гарах хэрэгтэй юм билээ. Орох цаг нь хөтөөсөөс 3-аас хойш чекин хийдэг. За энэ тойл байгаа ингээд 0 өрөө хэсэг байгаа. За энэ болохоор тойл байгаа. За энэ тойл нь болохоор нөгөө гэрэлтэй тойл. Ингээ асаа гэлээ өршилчдэг, ингээ онтраачдаг, ингээ асаач. А энэ болохоор тойло цантуулдгүй нөгөө тойл халаагч. Бага усанд орж явахт нь уур байгаа. Цан цохолт үүсв.
За ингээд нойл нь аюу цэвэрхэн нойл байна. За шүшүүрийн хэсэг болохоор ийм хоёр анзын шүшүүртэй. Хоёр анзын шүшүүртэй ерөөдөө их цэвэрхэн усан дотоод их амар. Ерөөдөө ийм гэлтаа алтаа юмуд их цэвэрхэн. За ийм нойл байгаа. Ерөөдөө ингээд Тайландын байрнууд болохоор ингээд дандаа бэлтаатай юм билээ доош. Тэр нь болохоор хүүтэн биш жинтдгүү. Хөл нүсгийн авсан нь ч асуудалгүй. Тэгээ ингээд хөл нүснийг явахад асуудалгүй. Хөл нүснийг даахаагүй. Тэгээд цэвэрлэхэд ямар шүүртэй чиг талчуур цэвэрлэхэд аюу амархан юм бэл. Энд чинь ингээд 7 хоног жаага ууд бол дундуур нь цэвэрлчихгүй. Гарсан хавьчил цэвэрлчих цэвэрлдэг. Airbnb-д түрээслэхээр $35 гэдэг. Ерөнхийдөө метр квадрат нь 30 гаруй метр квадрат юм шиг байна. Орчин байгаа 312 байгаа. За ийм байна аа. Ингээд удахгүй бид нэр Бангкок руу яваа. Бангкокт очиод дараагийн бичлэгээр уулзцгаая. За. Бабай, Бангкокт уулзцгаая.